Тэний тээ. Сэтгэл системигээ чи өхлөө гэнэ. Тэсэж анхаарал нь тэнд сэтгэл. Ситэс гэж чихэр чамдэр бүр юм гарч ирд юм уу те? Тэгштэй. Та тиймтэй болох юм. Тэгээ л та. Болно штэ хүний 100 мянга штэ маха. Йоо. Тэгээд баг цаг тоглолтой болохоор танаа иймтэй болохыг хүснэ нэрэ. BTS бүгдий чи аалан шоу бис дагуу да бас стрим хийх хийхийг асуугаад байл алруу да гэж. Тин над дээр гаж ихгүй штэ. А гараад ирчихсэн. Ихгүй л юу гэдэг аахгүй наачаа. Ингээд байн байн орж асуугаад байдаг аахгүй. Тэр стрим хийж байгаа нь тэр штэ аахгүй. Тийм. Тин чи асуулт толгонд нь хариулах чинь галзуурнас тий.